Орон мэнд хүргэе үзэгчдээ Усны ус мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Одоо та бүхэндээ өнөөдрийн мэдээний хураангуй тайллуулъя. Улаанхом дэвжээний бөхчүүд малчтад тусламж хүргүүллээ. Өсвөрийн тамирчид улсын аврах шалгаруулах сагсан бөмбөгийн тэмцээнд оролцсон. Эрүүл ээлэг үндэсний хөтөлбөр хэрэгжинэ. Манай аймагт 58 аж ахуй нэгж байгуулах нөөтийн баримт өгч байна. Чацарганы цэвэр тос боловсруулах үйлдвэр баригдах уу? Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүг одоо та бүхэндээ хүргэе. Чацаргын цэвэр тос болон эми ургамал ус цэвэршүүлэх чиглэлийн үйлдвэр техник тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалтыг хийхээр 50-ны хөрөнгө оруулагчид өнөөдөр манай аймагт хүрэлцэн ирлээ. Та бүхэнд яг одоо ажил хэрэг хариуцчаа хүмүүстэй нас уулзъя. Өнөөдөр аймгийн засаг даргын хамгийн газрын хурлын танхимд усын чацарган эрхлэгч иргэд болон аймгийн мэрэгжлийн хяналтын лабораторийн засаг эрүүл мэндийн газар 50-ны хөрөнгө оруулагч нарын дунд хилцүүлгийг зохион байгууллаа. 50-ны талаас энэхүү үйлдвэрлэлийн 70-80% хөрөнгө оруулалтыг олох юм байна. Тэд манай аймгийн чацарганы тосыг хүний бид хортой хүнд металлын агуулмж өндөртөө тул гадагшаа экспортлох боломжгүй иймд дэвшилтэт техник технологи ашиглан чацарганы цэвэр тос гаргаснаар экспортлох бүрэн боломж үүсэх юм гэлээ. Энэхүү үйлдвэрийг 50-ны тал байгуулснаар орон нутгийн хуваарь чацарган үйлдвэрлэгчдийн бүтээгдэхүүнийг худалдан авч цэвэр бүтээгдэхүүн боловсруулна, импортлог боломжийг нээж өгөх юм байна. Өнөөдөр манай аймагт 50-ны худалдаа бизнес эрхлэхийн төлөөллөлүүд ирээд ажиллаж эхэлж байна. Өглөө аймгийн удирдлагуудтай уулзаад одоо бол чацарган тариалагч, чацарган үйлдвэрлэгчид эми ургамлын чиглэлээр ажилладаг манай төрийн байгууллагын төлөөллөлүүд зарим эми ургамл сонирхогчид мөн улс цэвэршүүлэх чиглэлээр ажилладаг байгууллагын төлөөлөлд гэсэн ийм одоо хүмүүстэй уулзж байна. Тэгэхээр энэ олон удаа ирж байгаа 50-анчууд олон салбарт хамтран ажиллаж байна. Хамгийн өрдөнтэй салбар нь бол эрүүл мэндийн салбарт нэлээд одоо бодитогоор ажиллаж байгаа. 100 гаруй сая төгрөгний тоног төхөөрөмж нийлүүлсэн өнгөрсөн жил. За мөн улс аймгийнхны эрүүл мэндийг хамгаалах чиглэлээр зарим эмчилгээ онцлогоо хийх чиглэлээр бодтоо ажиллаж байна. Эмчнэр ирж ажилласан манай эмчнэрийг бол мэрэгчлэх чиглэлээр бас сургалаа. За мөн хүүхдийн амны хүндийн эрүүл мэндийг сайжруулах шүддийг одоо эмчлэх чиглэлээр бас хөрөнгө оруулж ажиллаж байна. За энэ 28 бас 50-аас эмчнэр ирнэ. Одоо хамгийн бодтоо томоохон хөрөнгө оруулж байгаа салбар нь бол эрүүл мэндийн салбар болж байна. За боловсролын салбарт бас оюутан сургах чиглэлээр хамтран ажиллаж байна. За өөр нэг хамтран ажиллаж байгаа салбар нь бол манай чацарны салбар. Чацарны судалгааг бол 3 дахь жилдээ хийж байна. Тэгээд одоо бол бүр бодтоо хамтарсан үйлдвэр байгуулах чиглэлээр хөрөнгө оруулъя гэгээд хөрөнгө оруулагч одоо компани захиралтайга ирсэн байна. Энэ нь бол Малайзд амьдардаг Америкийн нэгдсэн улсын нэг сонгоцны Сенс мотор үйлдвэрлэх компани төлөөлөгч гэсэн ийм өндөр албаны хүн байна. Тэгэхээр одоо бид нар төгсч байгаа мэдээлэлэр бол увсад юм уу? Айлны газраа бол бид энэ хөрөнгө оруулагч талтайгаа ярьж хагаад үйлдвэрээ байгуулна. За бидний сонирхол бол болж өгвөл энэ манай улсын чацаргыг бол үнэхээр одоо ач холбогдолгүй судлаад тэрэн судалгаагаар нь улсын чацарган бусад одоо Монгол ургаж байгаа чацарнаас хамаагүй чанарлаг, витаминлэг гэдэг нь нотлогдоод батлагдсан учраас бид бол энэ одоо эко цэвэр бүтээгдэхүүнээ төшөглөөд одоо улсад байгуулах асуудлыг үл дэмжиж ажиллаж байна. За нийтдээ нэг 700-аас 800 мянган орчим долларын ийм эхний тоног төхөөрөмж өхий үйлдвэрээ оруулж ирнэ гэсэн ийм хөвлөрөөр ярьж байгаа. Тэгэхээр энэ нь бол 20-30% гэдгийг орон нутгаас гаргаж тооцвол 300-аас 400 сая төгрөгийн хөрөнгө оруулалт болж байгаа. Энийг бол манай үйлдвэрлэгчид одоо олох шаардлагатай байна. За бид бол энэ чиглэлээр давхар ажиллаж байна. Хугацаа алдахгүй тулд нэгэнт ингээд 60-70%-ийн бараг 80%-ийн гаргах хөрөнгө оруулагч ирдсэн ирж байгаа нөхцөл бол бид энийг алдмааргүй байгаамаа. Тэгээ энийг бол бодит ажил холмоор байна гэдгийг бол би бас нийт мэдээллийн замаар хэлнэ. Бид одоо чиглэлээр 50-анчид бол 6 төр хүртэл манай аймагт ажиллаж байгаа. Энэ тал дээр бол хөрөнгө оруулах сонирхолтой
ийм одоо хүмүүс хөрөнгө оруулагчид бизнес эрхлэгчид бол чөлөөтэй уулзах болцоотой гэдгийг бас зөвөрөд хэлье. Сэтгүүлч миний хувьд нэг зүйл анхаарал татаж байлаа. Манай аймгийн хэмжээнд хуваараа чацарган тариадагч иргэд цөөнгөө байдаг бөгөөд нэгдэн нийлж хоршоолол нөхөрлөл байгуулж 50-ны үйлдвэр биш өөрсдийн үйлдвэрээ байгуулах боломж нөхцөл байдгүй юм болов уу? Төр засаг орон нутгийн удирдлагууч гэсэн 50-ны хөрөнгө оруулалтыг дэмжих биш дотоод үйлдвэрлэгч, хэрэглэгч, чацарган эрхлэгч нараа дэмжих тэдний бизнес боломж нөхцөлийг бүрдүүлж өгөх хэрэгтэй мэт санагддаг юм. Монголын чацарган тариалагч үйлдвэрлэгч үндэсний холбоо гэж байгуулгыг 2007 онд байгуулж ирсэн. Тэгээд тэр байгуулга маань саяхан энэ 2016 оноос чимсгэн эрхлэгчүүд тариалагч үйлдвэрлэгчд үндэсний холбоо болсон. Тэрний салбарыг бид нэр 2007 оноос Ус аймагт байгуулад ингэж явж байгаа. А 2005 онд Ус аймагт чацарган хөгжүүлэх хөтөлбөр гэдгийг аймаг иргэдийн урлаар батлуулсан. Тэрнээс хойш энэ чацарганы хөгжүүлэх асуудалд манай энэ холбооны гишүүд одоо зүтгэж нэлээд олон ажил хийж байна л да. За манай холбоонд 30 гаруй гишүүн байгаа. Олон улсын бүртгэлтэй өдөр тутам байнга одоо үйл ажиллагаанд оролцдог. Энэ бол аймагын нийт 500 гаруй гаа чацарган тариалдаг хүмүүсийн 51-2% нь манай холбоонд хамаарагдаж явж байгаа. Бусад улснуудаахан та хамаарагдаж байна. А тэгэхээр Ус аймагт бол бас Ус аймгийн чацарганы үйлдвэрлэгчтэй холбоо энтергээд бусад холбоонууд байдаг юм шиг байна лээ. За манай холбооны хувьд бол бид үндэсний холбооныхаас салбар учраас олон улсын чацарган эрхлэгчдийн хурлууд тэндээс өгөгдс гарах хэмжээнүүд тэгээд үндэсний хэмжээнд шимсгний талаар хийж байгаа ажлуудыг нэгтгэж холбооныхыг гишүүдэд мэдээлдэг, жил тутам хийх ажлынхаа төлөвлөгөө гаргадаг. За бидний хувьд бол ер нь шасаргыг Ус аймагт хөгжүүлэхэд үндсэн анхаарлаа төвлөрүүлж ажилт юм. За бид бол энэ Монголын нийт шасаргын 60% нь Ус аймагт манай Тийсийн голны савтаг гоо тэгээд өөр хөрн ховт торхлогийн голоор байдаг. За энэ байгалийн усны нөлөөс үүсэж байгаа чацарны хүртэл сэргээхэд анхаарлаа шилжүүлдэг. Гадагшаа гаргах маш өргөн боломж байна. Бид бүх бүтээгдэхүүн тосоо омега 7 болгох хэрэгтэй. А бид бол өөр аргаар боловсруулад тэр омега 7 хүрэх стандартын шаардлага хангаж удахандаа чадаагүй байна шүү дээ. Тэрнийг чадсан үед бол энэ ямар ч асуудалгүй зүгээр гадагшаа хүн гуйж ирж явж магадгүй. Бид аваач хийж биш. Одоо яг өнөөдрийг надад энэ Таиланд ахын ирсэн байна. Энэ тохиолдол та түр нь ямар санал тавиа гэж бодож байна? Бид энэ хүмүүс ямар боломжтой гэхлээр мэдээ гэж бодож байна. Анх удаагаа биш, бид олон удаа уулзж байгаа. Төрөөчийн тавьсан саналуудаас зарим саналууд нааштай хариу бас ирж байгаа болов уу гэж хариулт хүлээж байна. 50-ны зугаас 3 жил гарна усын чацарганыг судалж ашигтай өр өгөөжтөө хүний биед хэрэгтэй олон чухал элементүүд байгаа гэдгийг ч олж илрүүлсэн байна. Чацарганы навчаар цай хийх чацарганаас хаях зүйл байхгүй гэдгийг маш сайн судалсан байх юм. Ингээд бодохоор гадны хөрөнгө оруулагч нар бидний баялагын ашигтай үр дүнтэйг мэдсэн хөрөнгө оруулах тал дээр хэрхэн хамтарч ажиллахаа аль хэдийн төлөвлөцгсөн байна. Харин манай чацарган эрхлэгчид мөнгө санхүү, мэдлэг, мэдээлэл багтаа бизнес хийх гарц гаргалгаа муутай хамтарч нэгдэж ажиллах гэдэг ойлголт байхгүйгээс бусдын гарыг харж хийсэн зүйлээ хямдхан зарах 50-ны үйлдвэрийг дэмжихээс өөр бизнес гаргалгаагүй гэж үү. Дараагийн мэдээ хүргэе. Аймгийн өсөр үеийн Сагсан бөмбөгийн тамирчдын шигшээ баг улсын аврах шалгаруулах тэмцээнд анх удаага оролцох юм байна. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг одоо тав хүн хүлээн авна уу. Өчигдөр 3 сарын 22-нд манай аймгийн өсвөрийн шигшээ баг улсын аврах шалгаруулах өсвөрийн Сагсан бөмбөгийн тэмцээнд оролцохоор явцгаалаа. Тус шигшээ багийн тамирчдын нэг талын замын зардлыг төмд нээлттэй хязгаарын компаниас гаргаж, ирээдүй болсон өсвөр үеийн тамирчдад дэмжин амжилт гаргахыг хүсэн өрөөлөө. Иймхүү манай аймгаас анх удаага энэ жил өсвөрийн баг тамирчид улсын аврах шалгаруулах тэмцээнд оролцож байгаа юм байна. За ингээд бас өнөөдөр бас одоо энэ сайхан залуу хүмүүс одоо тийм ээ манай улсын залуучууд манай одоо Улаанбаатар төсөөс эсвэрийнхээ одоо улсын аврах шалгаруулах тэмцээнд оролцох гэж байгаа юм байна. Ийм бол бас одоо хөөх залуучуудаа бол бид бүх хүмүүс байнга дэмжиж явах хэрэгтэй. Ийм бол бас одоо төрөөс болон одоо тий нийгмээс одоо хөөх хүмүүс гэсэн одоо албан байгууллага аж ахуйн нэгжүүлч гэсэн хөөх залуучуудаа маш их дэмжлэг үзүүлж явах хэрэгтэй. Яг манай компани бол энэ ажлын хүрээнд бол яг энэ хөөхтүүдийг бас тий Улаанбаатар хот руу явах одоо нэгдлийн зардлын одоо манай компани бүрэн гаргаж
энэ хүүхдүүдтэй бас ингээд спортын одоо өндөр амжилт гаргаараа. Одоо Увсаймгийнхаа увсчүүдийнхаа нэрийг гаргаараа. Одоо ирээдүйд одоо сайн тамирчид болоораа гэдэг ингээд манай компаниас одоо энэхүү одоо тусцыг одоо үзүүлж байгаа юм аа. Манай аймгийн Сагсан бөмбөгийн өсвөр үеийн 12 тамирчин улсын аварга шалгуулах тэмцээнд оролцохоор мордлоо. Өсвөр үеийн сагсчдын дасгалжуулагч Бэ Даваад орж энэ жил манай тамирчдын бэлтгэл сайн байгаа. Амжилт гаргахын гэмийн итгэлтэй ярьж байла. Мөний нүвэр Шигшавагийн тамирчид буянтай сайхан үйлс гэж сэтгэлээсээ ханд төв цуглуулна. 40 арав жалан хийдэ хамблан балд оржид эмчилгээнд нь дэм болно ханд өргөлөө. За бид нар одоо 12 сараас хойш бэлтгэл гарсан. Өсвөр үеийн сагсуулна бол 4 сарын 10-нд гэж хугацаа зарцсан байсан. Тэгээ сая урагшилчлаа. Тэгээ бид нар одоо сая ингээд бас бэлтгэл сургалтаа базаагаад ингээд одоо яг явахаар ингээд бэлтгэсэн байл. Ингээд манай одоо төмөнд нээлттэй хязгаарлах ингээд одоо энэ автобусны компанийнхан маань одоо ингээд бидний хүүд нэгдлийн зардлыг одоо ингээд даагаад одоо ивент итгэж одоо ингээд явж байна. Ингээд баярлж байна. Маш за ингээд бас хувь ханд өгсөн өчнөө хүмүүс байгаа, албан байгууллага байгаа. Энэ хүмүүстээ бас энэ ташрамдас бүгдэнд нь баярлалаа. Та насаагийн итгэлийг алдахгүй шүү гэж хэлмээр байна. Манай огийнхан гिचнээ өөрсдөө одоо хандан бандуу цуглуулад ингэж байгаа ч гэсэн бас ингээд юу манай дичээрүүлэлийн хийх хамлан байна одоо элэгний одоо хатурл гэдэг онцтой одоо ингээд 450 сая төгрөгийн хагалгаанд орчихж байгаа юм байлаа. Тэгээд ингээд манай хүүхдүүд манай мөнгөн цагирх клубынхан маань хоорондоо ярилцаад за энэ хүн бас нэг тус бол ёо тийм үү. Чүүхэн ч гэсэн хандив өргөе. А усынхан маань бүгдээрээ энэ хүндээ хандив тусламжаа өгөх байхаа буйны гараа дэлгэх байх гэж бодож байна би. За ингээд хамлан маань ирж байна. За хамлан маань ингээд бас ирүүлэн сайн сайхны хүсье хурдан эдгэрээрэ гэж манай багийнхан зүгээс хүсэж яриж байна. За одоо миний хүүхдүүдтэй айдлах нь энэ хүүхдүүд одоо цагаан сэтгэлээрээ намааг одоо өвчнээс нь хурдан эдгэсэ гэж одоо ханд өргөж яхад миний сэтгэл их хөдлж байна. Тэгээд энэ хүүхдүүдийнхээ сэтгэл Ус аймгийнхаа арт тэмний одоо сэтгэлийг бодож би одоо эдгэж ирнэ гэдэгтээ бол сэтгэл төгс байна. Тэгээд энэ хүүхдүүдийнхээ цаашдын ажил үйлс, спорт сурлах, цаашдын ажил амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Ийхүү гэгэн цагаан үйлс бүтээж байгаа өсвөр үеийн тамирчдаа нутаг эх орныхоо нэрийг гаргасан сайн тамирчид болохыг өрөөгөөд улсын аварга шалгуулах тэмцээнд нь өндөр амжилт гаргахыг хүсэн өрөөё. Мэдээ үргэлжилж байна. Ус аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаар эрүүл элэг төслийг хэрэгжүүлсэн баталсан. Аймгийн хэмжээндээ бүртгэгдсэн өвчлөлийн тархалт 100,000 хүн амд 203.2 байгаа ба сүүлийн 10 жилийн байдлаар элэгний хавдар болон цирозор 623 хүн нас орсон байна. Эрүүл элэг үндэсний хөтөлбөрийн хүрээнд Ус аймагт ВЦ вирусыг илрүүлэх, онцлох, эмчлэх дэд хөтөлбөр хэрэгжиж эхлэх юм байна. Уг хөтөлбөрийн санаачлагч нь засаг даргын намын газар элэгний эмч нарын нийгэмлэг, онц сан, элэгний төв лаборатори, аймгийн эрүүл мэндийн газар, аймгийн нэгдсэн эмнэлэг зэрэг байгуулгууд хөтөлбөрийг нээж манай аймгийн бүх сумдаар хэрэгжүүлэх юм байна. За Ус аймагт эрүүл элэг үндэсний хөтөлбөрийн хүрээнд Ц вирусын эмчилгээний эрт илрүүлэлт, онцлогийн эмчилгээний талаар аймгийн засаг даргын намын газараас санаачлагдсан шинэ хөтөлбөр хэрэгжих гэж байна. Тэгээ энэ хөтөлбөрийн хэрэгжүүлэгч нь бол элэгний төв лаборатори, Онм сан, Монголын элэгний эмч нарын нийгэмлэг, аймгийн засаг даргын намын газар, аймгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлэг болоод энэ талаар бэлтгэгдсэн эмч мэрэгчлэнүүд энэ хөтөлбөрт оролцож явуул. Ц вирусын эмчилгээний эрт илрүүлэлт эмчилгээний эрүүл мэндийн сайдын 196 дугаар тушаал 2015 онд батлагдсан. Тэр яг тушаалын дагуу Ц вирустэй улсуудыг илрүүлэх эмчилгээ хөтөлбөр ба хүн амын дунд бол Ц вирус ерөнхийдөө нэг 11-16% хүмүүс халдвартай байгаа. Тэр халдвартай улсуудын 70 орчим хувь нь өөрөө яг халдвартай гэдгийг одоогор мэдэхгүй явж байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийн хүрээнд 120,000 БЦ вирусын тест тавигдсан хүмүүст илрүүлнэ гэсэн. Тэгээд илрүүлсэн болоод өмнө нь хяналтанд байсан улсуудаас зорилт төлөгийн хүмүүсийг сонгож эмчилгээнд оруулах янах тэгээд эдгэрүүлэх тийм үйл ажиллагаа. Тэгээд орон нутгийн хүмүүс энэ тушаал гарсантай холбоотой ерөнхийдөө дархаг өвчтэй улсууд бол сумынхаа эмчид бүртгэлтэй байгаа. Тэгээд сумын эмчийн бүртгэлийн дагуу
тэр зорилттой бүлгийн хүн ам гэсэн тэр шаардлагын дагуу хүмүүсээ сонгоод эмчилхий. Бодлогын бичиг баримтууд нь одоо аймгийн засаг даргын таван газраас гарч байгаа. Тэгээд тун утахгүй телевизээр өдөр хоногийн тодорхой зарлах баг. Энэ талаар мэдээллийг хэрн ард иргэд хаанаас олж байгаа? Энэ талаар мэдээллийг бол телевизээр нэлээд идэвхтэй явуулах баг. Хоёрдугаарт нь ер нь хэрвээ одоо тухайн хүмүүс БЦ вирусын халдвартай гэдгээ тодорхой мэдж байгаа бол өөрийнхөө харьяа хяналтынхаа эмч тандах хэрэгтэй. Зорилттой бүлгийн хөтөлбөрийн нээлтийн хугацааг одоохондоо тодорхой гаргаагүй бөгөөд удахгүй мэдээллийн хэрэгслүүдээр зарлах юм байна. Мөн аймгийн төв болон бүх сумдаар илрүүлэг онцлогоо хийсний үр дүнд 100 хүнийг сонгон авч хөнгөлөлтөд эмчлэх юм байна. Уг 100 хүнийг сонгохдоо амьдралын боломж болон БЦ вирусаар 10-15 жилээс дээш хугацаанд өвчилсөн даруй эмчлэх шаардлагатай зорилттой бүлгийн хүмүүсийг сонгон хөнгөлөлтөд эмчлэх юм байна. Мэдээллийн хөтөлбөрийг сонгож үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Увс аймгийн үндэсний бүхий холбоо Улаангом дэвжээний бөхчүүд тарайлан сумын малчтад 150 прес өвсийг хандивлаж байна. Энэ талаар дэлгэрэнгүй мэдээллийг хүлээмэн үү. Улаангом дэвжээний бөхчүүдийн зүгээс сайн улсын аянд нэгдэж зудтаа байгаа сумын малчтад өвс өсвөрийн сагсан бөмбөгийн аврах шалгуулах тэмцээний тамирчдад туслах хийгээд 40 аравжаалын хийдийн хамрлан балдорж тусалсан хандвийн аянд тус тус нэгдээд байна. Хаврыжилт хүндхэн байгаа сумын малчтад туслах гэж хүн бүр байгуулга хамт олон холбоод чадах хэрэгрээ дим болж байна. Энэ удаач Улаангом дэвжээний бөхчүүдийн туслалцаа тарайлан сумд хүрч байгаад сумын удирдлагууд сэтгэл өндөр байна. Увс аймгийн үндэсний бүхий холбоо Улаангом дэвжээ хамтран бүх одоо зууд болж байгаа сумд төсөлцөө зөвлөх зорилготойгоор одоо хандив зовлуулсан байна. Яа хандивын үр дүнд тарайлан сумыг одоо хамгийн их зуудтай гамшиг болж байгаа гэж үзээд одоо 150 прес тусалж байгаа явдалд тарайлан сумын нийт ард иргэд болон малчид төрийн захиргааны байгууллагын нэрийн өмнөөс бөхчүүдтэй баярсналаас илэрхийлж байна. За тарайлан сумд ер нь өөр ямар нэгэн тусцаа утсан уу? Улаан заалмаа ирсэн. Тэгэхээр улсын нөөц, аймгийн засгийн нөөцгээд 50% хөнгөлөлтөд болон энэгүй хэрэгсэд маш их хэмжээ хэрэгж байгаа. Тэгэхээр бас бөхчүү сэтгэлтэймээ сэтгэлийнхаа дэмийг зөвлж бас малчид ард иргэд туслалцаа зөвлж байгаа явдалд та сумын нийт ард иргэдийн нэр юмнаас маш их баярласнаас илэрхийлж байна. Одоогийн байдлаар малын хоргодлохэр байна. Хаврыжилт дүр нь хэр вэ? Малын хоргодлолт маш их байгаа. Одоогор малчид бол нэг төл болол авахгүйгээр болцсон байгаа. Ерөнхийдөө бол одоо толгоо вийл одоо авчлахын төлөө малчд бол тэмцэж байгаа. Одоогор бол мал төлж төл мал боожулж авах талаар бол ойлголтойгоо зүуд бол ер нь ширээ өгч байгаа. Манаасан бол цасны зүс он маш их байна. Сүйлийн цас бас одоо өнөөдөр ч гэсэн бас бүх нутгаар хамарч нэлээд зузаан орж байна. Тэгээд баруун талдаа малч төр явах зам хаагдсан. Күнд байна одоогор бол сумын зүрхт. Тарайлан суманд хаваржилт хүндхэн байна. Одоогийн байдлаар мал төлөх, төл хүлээж авах гэдэг ойлголт бараг л байхгүй гэж байна. Цаг агаарын байдал тогтворгүй цас дахин нэмж ороод байгаа болохоор хаваржилт цаашаа улам хүндрэх төлөвтэй байна. 2016 оны 1-р сарын 1-ээс эхлэн хэрэгжиж байгаа нөөтийн тухай хуулийн хүрээнд манай аймагт 58 аж ахуй нэгж байгуулаг нөөтийн баримтыг олгож байгаа лээ. 2016 оны 1-р сарын 1-ээс эхлэн хэрэгжиж байгаа нэмэгдсэн өртгийн албан татврын хуулийн хүрээнд үйлчилгээний байгууллагууд нэмэгдсэн өртгийн албан татврын баримт хэвлэх машинтай болох шаардлагатай болсон юм. Тэгвэл одоогор манай аймгийн хэмжээнд иргэдэд үйлчилгээ үзүүлдэг 58 наж ахуй нэгж байгууллагууд нэмэгдсэн өртгийн албан татврын баримт олгож байгаа юм байна. За яг албан ёсоор манай одоо энэ нөтийн нэгсэнд тоног төхөөрөмж пост машинуудыг тавьж байршуулад нийтийн баримт олгож байгаа 58 аж ахуй нэгж манай аймагт байна. Тэр энэ 58 аж ахуй нэгж гэдэг юм байна. Албан ёсны нөгөө стандартын дагуу тоног төхөөрөмж тавьж ашиглаж байгаа газар гэсэн үг. Тэрнээс гадна одоо мэйл хаягаар ч юм уу өөр хэлбэрээр бас юм явуулж байгаа газрууд бас байгаа. Зарим газрууд нь болохоор юугаар бидний шууд ингэ ийм хийч аваа бүртгүүлчих яа гэдэг боловч тэр бүртгүүлээгүй байлгүй гэсэн тийм хөшөөнөлт юм санагдаад. Тэр бол яг тухайн одоо аж ахуй нэг тухайн татвар төлөгчийн өөрсдийнх нь л үйл ажиллагаанаас болж байгаа. Яг тэр энэ олгогдсон энэ үйлчлэгээнийхээ энэ дугаартай энэ мэдээлэлээ бол цаг нь 3 хоногийн дотор манай мэдээллийн баазар руу илгээж явах ёстой.
Тэгээд тэр хүмүүс одоо тэр яг юм нь одоо илгээхгүй тэр мэд одоо жишээ нь тухайн одоо би хувьдаа нэг газар үйлчлэгээ явуулчаад баримтаа авчирчээд энд бүртгүүлэхээр хүлээгдэж байгаагүй баазад орж ирээгүй ч гэсэн тийм төлөв гарч ирж байгаа бол одоо энэ дугаартай энэ юм дотор ингээд дахин давтагшгүй дугаар гэдэг нэг юм олон оронтой тоо байгаа. Энийгээр хийхээр бас орж байгаа тохиолдол байгаа гэдгийг бас хүмүүстэй анхааруулмаар байна. А ер нь бол тухайн одоо аж ахуй нэгж тухайн үйлчлэгээ үзүүлж байгаа газар маань тухайн хүнд одоо манай аймагт бол тэр болгоно их сайн одоо 100 одоо тэр юугаа барим. Тэгэхээр баримт олохгүй байна гэдэг маань татвар төлөгч бас яг энэ хуулийн дагуу хүлээсэн үүргээ бас гүйцэд биелүүлэхгүй байна гэсэн үг. Нэг өсөндөө энэс болоод ард иргэд магадгүй одоо өөрт нь ирэх хонжороо авах чадахгүй ах ч юм уу тийм ээ. Одоо нөт төлөгч газрын үед бол нөтийнхээ тухайн барамчин гэсэн нөтийнхээ одоо авах хэвээр буцаа олголтыг жилийцэд авч чадахгүй ч юм уу тийм юмнууд очрох учраас ер нь бол нэгэн төл одоо энэ хууль хэрэгжиж эхэлж байгаагаас цааш тэр баримтыг нь олгодог тийм журам заавартал гэж үзэж энийг хэрэгжүүлж байгаа юм чинь аль болох манай татвар төлөгчид энийг баримтын олгох тал дээр бол бас өөрсдөө санаачлаг гаргаж ажиллах хэрэгтэй. Тэгтээ одоо ингээд тоног төхөөрөмж ингээд байршилсан газруудаар яваад манай одоо байцагч нар бас манай энэ инженерүүд ингээд яваад харахаар тухайн одоо дэлгүүрийн худалдагч нар ч юм тохон юу дэлгүүрт ажиллаж байгаа хүмүүс маань одоо тэр техник орчинтойгоо ажиллах тэр юунд бас жоохон тийм таарахан байх тохиолдол байна. Нэгэсэндэ одоо тэр нөгөө техник дээр ажиллаж одоо компьютерийн гар дээр ажилтгч шиг хурдан ажиллаж нөгөө үнийн дүм мөнгөө бичих хэвлэх тэр юмдаа суртлаа бас жоохон төд гэж байгаа тохиолдол байна. Тэрийг үгүйсгэх аргагүй. Иргэд худалдаа үйлчлэгээний байгууллагаар үйлчлүүлэхдээ нэмэгдсэн өртгийн албан татвараа заавал нэхэж авах хэрэгтэйг аймгийн татварын хэлцээс анхааруулж байна. 1000 төгрөгөөс дээш худалдаа авалт хийсэн иргэн хэн боловч нэмэгдсэн өртгийн албан татварын баримтаа авах хэрэгтэй юм байна. Одоохондоо манай аймгийн үйлчлэгээний байгууллагууд төдийлөн дадлах шаагүй тул машин гацах, саатах, машинтаагаа харьцаж чадахгүй байхыг үгүйсэхгүй гэж байлаа. Ийм учир худалт нь авагч та бүхнийг нэмэгдсэн өртгийн албан татвараа нэхэж авахгүй бол олохгүй байгаа тохиолдол гарч байгаа юм байна. Одоо та бүхэндээ уфсын сайн мэдээг хүргэе. Өчигдөр буюу 3-р сарын 22-нд Улаангомотод нэг хөө шинээр мэндэлсэн сайн мэдээг санардуулж байна. Монголын өрс маш олон болтугай. Дараагийн сайн мэдээ хүргэе. Увс аймгийн Улаан Загалмаа хороон аймгийн өвөлжилт хаваржилтын нөхцөл байдал хүндэрсэнтэй холбогдуулан 19 суманд судалгаа явуулж онцгой байдлын газар, хөдөө аж ахуйн газар, ус цагуур орчны шинжилгээний газруудтай хамтран ажиллаж ирсэн мэдээ материал дээр үндэслэн олон улсын Улаан Загалмаа нь гамшигын бэлэн байдлын сангаас 240 малчин өрхөд тусламж үзүүлсэн байна. Тусламж олгохтой холбогдуулан онцгой байдлын газар Улаан Загалмаа хорооны удирдах зөвлөл Улаан Загалмаа хорооны афратын ажилтнууд оролцсон 5 хүний бүрэлдэхүүнтэй комисс томилогдсон ажиллаж тарайлан сагалан малчин хяргас баруун туруун цагаан архан өндөр ханга наранбулаг үлгийн сумуудад олон улсын Улаан Загалмаа шалгуур үзүүлэлтэд тулгуурлан нийт 240 малчин өрхүүдэд тусламж хүргүүлээд байна. Одоо та бүхэндээ Монголын цахим сэтгүүлчтэй холбооноос бэлтгэн хүргэдэг цахим мэдээллээс танилцуулъя. Дорногов аймгийн 70 жаргалын сумын нутаг дахь их нартын байгалийн нөөцийн тусгай хамгаалалттай газарт 1000 гаруй аргал нутагшиж байна. Одоогоос 10 жилийн өмнө тус газарт 300 хүрэхгүй аргал нутгалдаг байсан бол орон нутгийн удирдлагаас их нартын байгалийн нөөц газар нутгийг хамгаалах хамгаалалтын захиргааг байгуулжээ. Улмаар байгалийн зэрлэг амтан болох аргал угалзыг хамгаалж өсөн үржих нөхцөлийг энхүү бүрдүүлээд байгаач аргал угалзыг манай улс 1953 онд дархан цаадтай болгож Улаан Омд бүртгэжээ. Одоо бас 30 жилийн өмнө буюу 1985 онд 60 мянган толгой аргал угалзтай байсан бол 2012 онд 13 мянган орчим аргал угалз тоологдсон байна. Дараагийн мэдээ хүргэе. Засгийн газрын тогтоолоор батлагдсан гамшигын аюулгүй байдлын тухай зарлан мэдээллийн дохио дамжуулах журмын дагуу энэ сарын 24 буюу маргааш 16 цагт гамшигын аюулгүй тухай зарлан мэдээллийн дохиогоор ажиллах дадлах сургалтыг улс орон даяар зохион байгуулах гэж байна.
Онцгой айлын ерөнхий газрын шуурхай удирдлага зарлан мэдээлэл төвөөс улс орон даяар зарлан мэдээллийн дохио 3 удаа дамжуулсан. Иргэд нэгдсэн дохион байгуулалтанд орж дадлах сургуульд оролцох юм. Эхний дохио дуугархад иргэн та суун нүгд хүлээ гэсэн дүрмийг баримталж, аль болох шил цонхноос хол бат бөх ширээнд орж бие болон толгоогоо халахлан аюулгүй байдлаа хангаж хүлээнэ. Гудамжинд явж байвал гэрэлтүүлэх цахилгааны тулгуурт баг нь үндэр барилга байгуулалт зэрэгс холдож бие хамгаалан суун. Тэврийн хэрэгсээр явж байгаа тохиолдолд замаас гарч тэврийн гэрэслийг унтраан, хоёр дахь дохио дуугархад анги хамт олноро байгаа бол толгоогоо халахлан нэгэн цуванд орж баруун гар талаа барьж гүөхгүй эргэж буцахгүй нэгнээ төлөхгүй гэсэн дүрмийг баримталж байгаа газраасаа гарч аюулгүй байд талбад цугларна. Гарахтаа цахилгаан шат ашиглахгүй. Гурав дахь дохио дуугархад өөрийн харьяалын засаг захиргааны нэгж болон байгууллагынхаа холбогдох албан тушаалтанд бүртгүүлж гэр бүлийн гишүүд анги хамт олны мэдээллийг үнэн зөв тодорхой өгнө. Ус цахилгаан дулаан зэрэг бидний үндсэн хэрэглээ болсон үйлчилгээ тасарсан тохиолдолд та болон таны гэр бүл хэний ч тусалцааг авч чадахгүй 3 хоног болон түүнээс удаан хугацаагаар бидэн амжирах шаардлага гарч болцшгүй юм. Хүн бүр 15 нэр төрлийн эзүүлсийг бүрдүүлнэ. Үүнд хүнс ус, гарч идэн, зай, анхны тусламж ээж бүрдэл, радио хүлээ авагч, багаж хэрэгсэл, скотч, хутга, нийлэг уутан шүгэл, дулаан хувцас, чухал бичиг баримтаа хадгалах, арын цорын хэрэгсэл, лааш, үдэнд төлбөрийн карт, үүргүвч, унтлагын уут зэрэг байх юм байна. Одоо та бүндээ дэлхий дахин болж урансан гадаад мэдээ мэдээлэлээс хүргэе. Өдрөө орон нутгийн цагаар өглөөний 9 цагийн орчимд Бельгийн Вант улсын нийслэл Брюссель хотын олон улсын нис хонгоцны Завинтен буудал болон Европын холбооны төвтэй ойролцоо орших Малбек метроны буудалд цуврал дэлбэрэлт болсон билээ. Дэлбэрэлтийн улмаас 13 хүн нас барж 34 хүн гэмтэд байгаа. Өрдчилсэн мэдээллийг Дэлхийн хэвлэл мэдээллийн байгууллагууд цацаж байна. Үүсэт байгаа нөхцөл байдлаас болж Завинтен нис буудлын бүх нислэгүүдийг цуцалж Брюссель руу орох галт тэрэгний хөдөлгөөнийг зогсоосон бөгөөд галт тэрэг метроны буудлуудыг хаагаад байгаа юм байна. Одоогоор дэлбэрэлтийн улмаас нас барсан гэмтсэн хүмүүсийн дунд Монгол гэд байхгүй талаар Брюссель цугаа элчин сайдын яамнаас мэдэгджээ. Харин дэлбэрэлт болсон газрууд болон олон нийтийн газраар явахгүй байхыг Бельги Вант улсад орчин сууга Монгол иргэдтэй гадаад хэргийн яамнаас анхааруулж байна. Өнгөрсөн даваа гарагт Дэлхийн цаг уур судлалын байгууллагаас уур амьсгалын төлөв байдлын тухай тайлан танилцуулжээ. Өнгөрсөн онд манай гараг 20-р зууны дундаж температуртай харьцуулахад Цельсийн 1.76 градус, 19-р зууны дундажтай харьцуулахад Цельсийн бүтэн 1 градусаар дуларсан байна. 2015 онд түүхэнд хамгийн дулаан жилийн дээд амжилтыг Ази, Өмнөд Африк тэмцсэн бол Америк нэгдсэн улс, Африк, Европт дээд амжилтын жагсаалтын 2-дугаарт бичигдсэн байна. Харин Австрал тэмцээд дулаарлал харьцангуй удаан явагдаж өнгөрсөн он тус тэмцээд хамгийн дулаан жилүүдийн жагсаалтад 5-дугаар байр эзэлж Дэлхийн дулаарлал энхүү эрчимтэй явагдахад хүний үйл ажиллагаанаас агаар мандалд ялгарч байгаа хүлэмжийн хий болон метаны хий гол нөлөөлтөг. 2015 онд улс орнуудын хүлэмжийн хий ялгаруулалт жил бүрийн дундаж өсөлттэй харьцуулахад 2 дахин өсчдөө амжилт тогтоосон байна. Ус цаг өөр орчин шинжилгээний хүрээлэнгээс ирүүлсэн маргаашийн цагаагаар мэдээ хүлээ авна уу.
Усны үсэн мэдээллийн хөтөлбөрийг сонгоод үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Таны маргааш ажил ус өдөр бүтэмжтэй байх болтугай.